Бороо ганц нэг тусах нь сайхан. Бороо гүвс норсон байх нь сайхан. Хаврын цас гэрлүү урсах нь сайхан. Хаа нэгтэй шувууд ганганах сайхан. Алтан хараацай дэрэг дүр нисэх сайхан. Аяны хүн манай уяан дээр буух сайхан. Айлын маань айлд бүсгүй байх сайхан. Айл нүүж ирэх сайхан. Хангайн бороо гинт асгах нь сайхан. Харанхуйн дунд захилгаан гялбах нь сайхан. Хонон өнжин бороо цусрэх нь сайхан. Холоос гийчин ирэх сайхан. Шаргал талын өвс халиурах нь сайхан. Шанхны үзүүр салхин сэвэлцэх нь сайхан. Сартай шин бухал дээр унтах сайхан. Чамайг зүудлээ газар тоочих сайхан. Үй үй бороо амс хийх сайхан. Өлгсөн цувнаас ус туслах нь сайхан. Үүлэн чөлөөнөөс нар гарах нь сайхан. Үүдээр болжимрууд нисэж өнгөрөх нь сайхан. Шүндөл хүлэг морд янц хаах сайхан. Шүлэг нойрноос сэрж орчлонг бодох сайхан. Өрхний завсраар гэгээ орох сайхан. Өглөө болох сайхан. Цайрн цайрн бороо орхон сайхан. Цавдар мортой хүн наашаа давхах нь сайхан. Бороноос өмнө ирлээ гэж ярих нь сайхан. Борчхон имэлэн аваад орж ирэх сайхан. Сартай толгодод инг гунганх нь сайхан. Шанзны үзүүрт ай нанаа суух сайхан. Шаргалдвал угалцлан гал ноцхон сайхан. Царай зүс бүдэг бадаг гэрэлтэх нь сайха. Хөх лонхон тогруу дуугарх нь сайхан. Хөдөө цайдан борооших сайхан. Амирхан ахуйд цэцэг дохих сайхан. Аадрийн өмнөх байдал сайха. Тооноор сар гэрэлтэх сайхан. Тогоотой сүүнд тусах сайхан. Шүн орой гарах сайхан. Чөдөртөө морд төрглөх сайха. Шиврэн шиврэн бороо орхон сайхан. Ширэг зүлэг ногоорхон сайхан. Зүүн өмнө солонго татхан сайхан. Зүс бороо гэрэлтэх сайхан. Гэгээн борооны усыг тосох сайхан. Гизэг үсээ хүүхнүүд угаах сайхан. Аг хүмлийн үнэр сингэнхэн сайхан. Аясхан бодол хол ойрыг санах сайхан. Үдшийн бүрийгээр ирэх сайхан. Үүрийн гигээгээр явах сайхан. Өнгөт дэлхий уйран дуулмаар сайхан. Өргөн хорвоо дуулан жаргамаар сайхан. Их нутаг минь шүлэг шиг сайхан. Их ором минь дуу шиг сайхан. Эрх дөрвөн цагт амьд явах сайхан. Хрен цавд бороо орох сайхан. Өглөө босход цас орсон байх нь сайхан. Өрхний оосор даялахад тооноор цас унах сайхан. Гадаа уул толгод гялбалцах нь сайхан. Ганц нэг өвс салхинд сэвэлцэх нь сайхан. Үд шорой айлын гэрэл харагдах сайхан. Үрээ морины хөл хөнгөрөх сайхан. Хон хайлт үеийн бүсгүй байх сайхан. Хатж нохой сарны гэрэлд хуцах сайхан. Тооноор цас будран орох сайхан. Тогооны таган дээр унаад хайлах нь сайхан. Гэрийн хойморт аав суух сайхан. Гэрэлтэй үүдээр ээж орж ирэх сайхан. Хөтлийн оройд нар тусах сайхан. Хөсөг тэрэг гарч ирэх нь сайхан. Тэрэгний дугуй чахран чухран ирэх нь сайхан. Тэрэгэн доороос шувуу нисэх сайхан.
тэнгэр будан гуурч судайхан сайхан. Тэртээ холын юм үзэгдэх үгвитэн сайхан. Салх хэрэгж утаа хуурганхан сайхан. Цас эргэлдэн эргэлдсээр малгайлах сайха. Зуухны галд нозоор нь нойр хүрхэн сайхан. Зуны орой сохтов гэж тэрхэн зуур зүүрмэглэх сайхан. Хээ цайв гэх бүдэг бадаг үг дуулдах нь сайхан. Хин гуан гэж гараас зөөлөн атгах нь сайха. Цайтам хоолой цайвалдсан сахирдах сайхан. Цаад уус гялс гялс хийж харагдах сайхан. Цас шуурч тогтоод гялбас гялбас хийх сайхан. Цагаан өдөр мэлтэс мэлтэс хийх сайха. Одод тодорхон сарны ойролцоо илүү сайхан. Онгон талд адуу минь байх сайхан. Он цагийн гурам марл бодол зүгнэх сайхан. Ондоо гаргийн хөлөг ирж явах шиг сайха. Цас орон орон лавсхан сайхан. Цаг эргэж ирэх сайхан. Царайлаг чамайга намайг тоогоогүй тоосон гэж бодох сайхан. Цаг гэрт цохилсоор байх нь сайха. Тэргэл сартай шин гадаа зогсох сайхан. Тэргэн дээр хураасан бараа сүглийх сайхан. Тэртээ хүндий цайвартаж сүудэртэх нь сайхан. Тийш очмооргүй аймар санагдах нь сайха. Явган шуурга гадаа эсгэрх нь сайхан. Яндан юм уу нэг юм хаа нэгтээ дар хийх сайхан. Гэнэт гэнэтхэн нүдгүйлэн харанхуйлах нь сайхан. Гэрийн хаяагаар цас хунгарлах нь сайха. Айлын гэрээс хүмүүс гарцхаах сайхан. Арилсан тэнгэрт шувууд нисэх сайхан. Уул тал руу гүйх сайхан. Улаан хазартай хүүхдүүд тоглох сайха. Үдшийн бүрийгээр ирэх сайхан. Үүрийн гэгээгээр явах сайхан. Өнгөт дэлхий уйрн дуулмаар сайхан. Өргөн хорвоо дуулан жаргамаар сайха. Их нутг минь шүлэг шиг сайхан. Их хорн минь дуу шиг сайхан. Ирэх дөрвөн цагт амьд явах сайхан. Ирээн цавд цас сорох сайха. Цас хайлж ханзрах сайхан. Цаг ирэх сайхан. Чамайг хүлээх сайхан. Цаг харах сайхан. Шувуу ирээд буух сайхан. Чулуун дээр суугаад нисэх сайхан. Харгуй замаар хүн явах сайхан. Хадан дээр би суух сайхан. Айлын бүсгүй усанд явах сайхан. Арын булг руу дурандах сайхан. Цинхэр зэрэглээ сүүмэлцэх нь сайхан. Цинхэр дээл чамд зохих нь сайхан. Толгодын орой зэрэглээ идэх сайхан. Торгон салхи сэвэлцэх нь сайхан. Хөх ногооны өнөр татах сайхан. Хөх мананд ороолгон суух сайхан. Амглан шүн нойр хөлчих сайхан. Алсын чимээ анирлах сайхан. Бүр түр холын нэг юм жингних сайхан. Бүвэ бүвэ хорвоо сайхан. Хин нэгэн ирээд явах сайхан. Хэрэг болгож надаас гал байна уу гэж асуух сайхан. ертөнциг аргадах хийгээд бусдыг бодох сайхан. Юм бүхнийг хайрлах гол мөрөн урсах хоёр сайхан. Цүн төрж ол урсхан сайхан. Цөмөрвөл би ч бас урсан даа гэж бодох сайхан. Өглөө голын эрэгт ганцаархнаа сайхан. Орой голын хөвөнд чамтайхан сайхан. Хашаа тэргэн дээр шаазгаа өглөх сайхан. Хаанаас хэн ирэх нь зүн шиг сайхан. Дөрвөн зүгээс ураг садан ирэх нь сайхан. Дөтийн замаар хань нөхөд ирхэн сайха. Цэнхэрлэж нутхийн бараа харагдах нь сайхан.
Цэлэлцэж нүдний нулимс гарах сайхан. Дөрөн дээр үндийгөөд эсгэр нь давхих сайхан. Дөрвөн туурайн хооронд шувуу нисэх сайхан. Хаврын өглөө эрт босох сайхан. Хазаар аваад моринд явах сайхан. Сэрүүн цас үнэртэх нь сайхан. Сэмчин мөснөөс хүлхэх нь сайхан. Он жил хөдөө суух сайхан. Од мэд хөх дан сууцанд амьдрах сайхан. Дээр яваа сансрын хүлэг эргэж ирэх сайхан. Дээврийн цас хайлж янжуурийн цогн дээр тусах сайхан. Ургамал цэцэг ургаж ногоорхон сайхан. Утасны мод хөхөрч гантхан сайхан. Он жилүүд ирэх сайхан. Он жилүүд одох сайхан. Үдшийн бүрийгээр ирэх сайхан. Үүрийн гэгээгээр явах сайхан. Өнгөт дэлхийн уйрн дуулмаар сайхан. Өргөн хорвоо дуулан чаргамаар сайхан. Их нутаг минь шүлэг шиг сайхан. Их хором минь дуу шиг сайхан. Ирэх дөрвөн цагт амьд явах сайхан. Ирээн цавд гол урсах сайхан. Навч ганц нэг унах нь сайхан. Нар толгодын цаанаас гарах сайхан. Сэв сэв салхи үүсэх сайхан. Сим симхэн хуй босох сайхан. Гол мэрэлцэн урсах нь сайхан. Ганц нэг ялаа долгионд нь суух сайхан. Морины шар хомол тэрүүхэнд нь хөвөх сайхан. Модон тэрэгний ганц ялуу урсаж өнгөрөх нь сайхан. Хол ойрыг сангалцаж уйрах сайхан. Хот айлаас хин нэг нь явхад үг захимаар сайхан. Торолцох барааг харж зогсох сайхан. Торгон альчуур дэрвэх сайхан. Сэмжин цагаан үүл нүүх сайхан. Сэтгэл зүрхэн дундуур хөвөх сайхан. Шивэр авир бороо салхилах сайхан. Шивэн толгой ганхах сайхан. Морьтой хүн давхин одох сайхан. Морин төвргөн дуултах сайхан. Тэнгэрийн хаяг харах сайхан. Тэрэг хөсгөний зам зураах сайхан. Өмнө зүгт шувуу нисэх сайхан. Үйлсийн дунд ганганах сайхан. Наран шаргалтаж тоорогдох сайхан. Навцсийн шар шуурга хайлах сайхан. Шаргал бороо нартай орох сайхан. Шанц ятхын утас буйлах нь сайхан. Шаавай төрсөн хонгор зул ихчрэх нь сайхан. Шалдар болдар дүүмэн түүнийг санах нь сайхан. Ган жижүү дөрөө гадаа дуграх сайхан. Ганган морьтой хүн буух сайхан. Намрын сарын шинийн гурван ирэх сайхан. Намуу мэдш аргын тооны сар гарах сайхан. Хуучаарай нойрон дунд сонсогдох сайхан. Хуучин сүмийн тойронд химээн ярилцах нь сайхан. Цонхоор сар тусах шүн үлгэр ярих сайхан. Цоорон аваад дуултал чөтгөр уярчээ гих сайхан. Сар орой болж хүүтрэхэн сайхан. Салхинд одод зүлгэгдэхэн сайхан. Өдөр шин тэнцэхэн 22 болох сайхан. Хүлэг хүн хоёр адилхан цаг унтах сайхан. Дэлхийн чулуунд хяруу зав цайх сайхан. Дэрсэр дээр нь шүлэг бичих сайхан. Дээвэр дэвэх салхинд сэтгэл гэгэлцэх нь сайхан. Дэндүү ойрын хайраас холд байх нь сайхан. Модны мөчөрт шувуу навчны оронд суух сайхан. Монгол аялгуугаар жирэх нь сайхан. Дээр төрийн сүлдний нар мандах сайхан. Дэргэд алтан соёмны гал ноцхон
сайхан. Хин нэгэн ирээд дуулах сайхан. Хин нэгэн одоод гоних сайхан. Эрх нэгэн хайр зүрхэнд хөгжмөдөх сайхан. Ээжлэн ирэх цаг хонхоо зогох нь сайхан. Үдшийн бүрийгээр ирэх сайхан. Үүрийн гигээгээр явах сайхан. Өнгөт дэлхий уйрн дуулмаар сайхан. Өргөн хорвоо дуулан жаргамаар сайхан. Алаг нүдний нулимсэн тусал багтсан. Хаяа, миний эх орны дөрвөн цаг асгаруулан мэлтэл зүүлэн байна уу та? Хаяа, хөөрхий гэж.